2018 оноос хойш хэрэгжиж байгаа энэ хууль чинь хоёр үшээттэй байж байгаа юм л да. 18 он 6 жилийн дунджаар бодогдоод сүүл 7 жилийн дунджаар бодогдоод ингэж явж байгаа. Эний хоёрын хооронд бас хоёр өөр зөрүүтэй тав гарна. Ер нь бол нэг дундаж улсын дунджаар ингээд бодоход бол нэг 400 орчим мянган төгрөг, 7 жилээр бодохоор 400 орчим мянган төгрөг нэг хүн дээр 6 жилээр бодохоор нэг ойролцоогоор нэг 200 орчим мянган төгрөг иймэрхүү зөрүү одоо гараад байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлт бол мэдээж одоо энэ өндөр цалин аваад энэ инфляцийн үед, ковидын үед, барааны үнэ өссөн байж байгаа үед бол нэг талах авахд бол өндөр цалин авдаг хүмүүст бол огт нөлөөлөхгүй байхгүй да. А гэтэл энэ 300 мянган төгрөний тэтгэвэр авдаг тэр хүмүүс чинь өдөр болгон талах аван тэр нь 300 төгрөгөөр нэмэгдсэн байгаа тохиолдолд бол тэр нөлөөл тэр амжиргаанд бол шууд нөлөөлдөг, олон бараа бүтээгдэхүүн авдаг, сүв авдаг ийм одоо олон бараа авдаг тэр одоо ахмад хүмүүс чинь маш хүндээр нөлөөлөд байгаа. Тийм учраас энэ тэтгэвэр зайлшгүй нэмэгдүүлэх шаардлага гарчиж байгаа. Тэгээ 90 он тэтгэвэр авсан хүмүүст энэ хууль бол нөлөөлөхгүй л дээ. Ягад бол энэ бол засгийн газрын багц хуулиар энэ асуудлаа бас тодорхой хэмжээгээр шийдэх байх гэж найдаж байгаа. Тэгэхээр энэ өөрөлөл энэ 2016 онд олон улсын валютын сангийн хөлбөрт орсноор энэ 7 жил болгосон дунджаар боддог энэ хуулийг л буцааж засснаар 2018 оноос хойш хэрэгжиж байгаа энэ хуулинд хамрагдсан тэр хүмүүст л одоо энэ хууль нөлөөлөх юм. Гэхдээ энэ дотор бас тодорхой бас юутай өөрөлөл хувь тэнцвэрсэн тэтгэврийн доод хэмжээ авч байгаа, бүрэн тэтгэврийн доод хэмжээ хэмжээгээр авч байгаа буюу одоо малчид цалин авдггүй байсан малчид хуваарь хөдлмөр эрхлэгддэг, дээрээс нь одоо жижиг бизнес эрхэлдэг, хамгийн бага одоо цалинтай төрийн болон хувийн хвшлийн ажилчид, мөн түншлэн сайн дурын тэтгэвэр авч байгаа тэр хүмүүст тэтгэврийн даатгал төлж байгаа тэр хүмүүст энэ хууль ерөөсөө хамаарахгүй. Яг л тэдний цалин гэдэг асуудал ерөөсөө байхгүй. Тэгтээ бол нөгөө Монгол улс 420 мянган төгрөний цалингийн дунджтай. Тэр цалингийн дунджаас одоо бараг 80 хэдэн хувиар төлөгдөө явж байгаа хгүй. Уул нь бол нийгмийн даатгалын хуулиар бол 75% доошгүй байх хэрэгтэй гэдэг ийм юутай дээшгүй байх хэрэгтэй гэдэг ийм зүйл заалттай байгаа. Гэхдээ өнөөдөр тийм учраас одоо энэ хууль бол яг 18 оны 1 сарын 1-ээс хойш хэрэгжсэн. Тэр хүмүүст одоо мөн түншлэн одоо шинээр тэтгэвэр гарах хүмүүст одоо хамгийн чухал хамааралтай байгаа. Өөрөлөл энэ одоо шинэ 2021 он гэж яхад 2013 онд 14 онд одоо валютын ханш хэд байлаа 1600 байсан. Дээрэс нь барааны үн тэгэхэд хэд 16 оноос хойш өнөөдрийг хүртэл нийтдээ 52% одоо хүнсний барааны үн нэмэгдсэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр гэтэл одоо энэ тэтгэврээ багасгах нь бол одоо иргэдийн амьдралд маш муу нөлөөлж байна гэж үзэж байгаа. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт тэтгэвэр тэтгэмжээ нэмнэ гэсэн байгаа. Гэтэл одоо энэ энэ олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсан энэ хуулийн дагуу тэтгэврийн насаа нэмдэг, тэтгэврийн цалингийн дунджийг одоо 7 болгосон энэ асуудал чинь тэр засгийн газрын мөрийн хөтөлбөрийнхөө эсрэг яваад байгаа байхгүй юу? Амьдрал дээр 2020 онд тэтгэвэр нэмсэн байж болно. Гэтэл тэр тэтгэвэр бодож байгаа аргачлал чинь энэ хүмүүсийг тэтгэврээ багт тодтолох ийм шалтгаан болоод байгаа. Нэрийн дансны асуудал байж байгаа. Жаргалмаа гүшин хэллээ. Нэрийн дансны асуудал бол маш одоо том өөрчлөлтийг авчирна. Гэхдээ 13 жилийн дараа авчирна шүү дээ. Энэ нэрийн данс чинь 13 жилийн дараа хэрэгжих байхгүй да. Тийм учраас энэ нь одоо энэ хоорондоо 7 жилийн жилээр биш 5 жилийн дунджаар одоо тэтгэврээ тогтоох тухайн асуудлыг ингээ шийдэе явуу я гэсэн ийм ярьсуртай байгаа. За баярлалаа.